Gel sen tip işte. Tapmıyor da osma kaldı. Valla bu. Ağırkın da yüzünü yedirik ağırkın da kaldı. Ata televizyon yüzü kadar şahane kadar yedirik. Bu o sinsa sor. Neyse hafif ağır. Oğlum okuydu. Daha da orası. Hayır kadar bir şey işte. Hayır işte. Улаар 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 ингээ хатуусны хөдөл. Галтам шиг хөдөл. Хана тэр нэг хоёр нэг үлдэр ара бичлэг хийгээд байгаа шүү дээ тэр тэр наа нэг хоёр жолоо зогсож байгаа шүү дээ улаан харанд улаан харанд тэр хөөе харж байна хана Ямар байд вэ? Түүрэж өг. Дуудаж ажиллая гээд. Ажиллая гээд дуудаж. Одоо цаас чинь амтараа нөхөө амт байгааг баг. Аа, одоо мунда буусан. Одоо дэлбэрж. Хамшаач чиш. Хаа. Энэ яа гэвч тэгтээ. Стэм шаттай мэт. Ни юу я хаа. Дээд амьд тий. За ямар ч юм унтраа унтраа. Улаан орон дот автоуштлаа.